Зүдээ. Авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөр Алсын хараа 20-той Монгол улсын урт хугацааны хөгжлийн баримт бичгийн авлиггүй засаглал зорилт мөн Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босронгоох үндсэн чиглэлийн 92 дугаарт Монгол улсын засгийн газар шүглүүлэгчийг хамгаалах тухай хуулийн төслийг санаачлан босруулахаар тус тус гаргасан билээ. Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын авлигын эсрэг конвенцэд нэгдэн орсноор гишүүн орны мэдээлэгч илчлэгчийг хамгаалах эрхцүүн орчныг бүрдүүлэх үүргийг хүлээж байгаа юм а. Түүнчлэн Монгол улсын засгийн газар 2021 оны 7 дугаар сарын 21-ний өдрийн хуралдаанаар Монгол улсыг авлигын төсөөллийн индексээр 111-дүгээрт байр жагсаж байгааг дараагийн 2 жилийн хугацаанд 2 оронтой тоонд оруулах зорилтыг дэвшүүлсэн билээ. Монгол улсын хувьд 2002 он болон 2016 онуудад авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөр, авлигын эсрэг хууль, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс үрсэн зэргийлэх тухай хуулийг баталж, мөрдүүлсэн хэдий ч шүүгэл үлээгч мэдээлэгчийн эрхийг хамгаалах эрхцүүн зохицуулалт хангалтгүй байна. Тодорхойлбол Transparency International байгууллагаас Аз Номхон далайн бүс нутгийн 20 гаруй мянган хүмүүсийн дунд авлигын талаар судалгаа зохион байгуулж авлигын эсрэг иргэд тэмцэх хамгийн үр дүнтэй алхам юу вэ гэсэн асуултанд тэдний ихэнх нь буюу мэдээлэх буюу хахуул өгөхгүй байх гэж хариулсан байна. Улмаар уг судалгаагаар яагаад мэдээлэх буюу шүглүүлэх алхмыг хийгээгүй шалтгааныг тодруулахад үр дагавраас нь айдаг гэж хариулсан байна. Дэлхийн 30 гаруй орн шүглүүлэгчийг хамгаалах тогтолцоог нэвтрүүлээд байна. Тэдгээрийн зарим нь шүглүүлэгчийг хамгаалах заалтуудыг хөдөлмөрийн тухай хууль, төрийн албаны тухай хууль, эрүүгийн хууль, авлигын эсрэг хуульд тусгаж өгсөн байдаг бол зарим орны шүглүүлэг харилцааг бие даасан хуулиар зохицуулж байна. Шүглүүлэгчийг хамгаалах бие даасан хуулийн зохицуултын хамрах хүрээ нь зарим орн төрийн албаа хаагчдаас гадна хувийн секторын ажилтнуудыг багтаасан байдаг. Тухайлбал Англи, Франц, Норвеги гэх улсуудад төрийн албаны болон хувийн секторын шүглүүлэгчийг нэг хуулиар хамгаалсан байдаг бол зарим орнд Америк нэгдсэн улс, Австрали гих мэт улс орнуудад тусдаа хуулиар хамгаалдаг байна. Иймэрхүү хамгаалах механизмыг үр нөлөөтэй хэрэгжүүлэх үүднээс бусад улс орнууд улсад буцаан авч чадсан хөрөнгийн тодорхой хэмжээ тэнц хэмжээний мөнгийг урамшуул болгож шүглүүлэгчид олгож байна. Тухайлбал шүглүүлэгчдэд Америк нэгдсэн улс дээр дурдсан мөнгө хөрөнгийн 10-30 бүгдэн солонгос улсад 2 тэрбум вон хүртэл буюу 40-20%, Канада улсад 5-15% урамшууллыг олгож байна. Шүглүүлэгчийг хамгаалах чиглэлээр Америк нэгдсэн улс тэргүүлэх чиглэлтэй байна. Тухайлбал Америк нэгдсэн улс нь 1776 оны тусгаар тогтнолын тунхаглаа зарласнаас хойш 2 жилийн дараа буюу 1778 оны 7-р сарын 30-ны өдөр Тэнгисийн зэргийн хүчиндэх хууль бус авлигын үйлдэлийн эсрэг нийтийн ашиг сонирхлыг хамгаалж шүглүүлсэн шүглүүлэгчдийг хамгаалах зорилгоор Америкийн үндэслэгчд санал нэгтгээр хууль гаргаж байна гэсэн дэлхийн анхны шүглүүлэгчийн хууль гэж тооцогддгоо. 2010 онд Европын парламентын хурлаас баталсан шүглүүлэгчийн эрхийг хамгаалах 1729-р тогтоолоор гишүүн орнуудыг өөрсдийн хууль тогтоомжийг шүглүүлэгчийг хамгаалах талаас нь дахин авч үзэж холбогдох хууль тогтоомжид өөрчлөлт оруулахыг уриалсан. Эдгээр орнуудаас Их Британь анх 1998 онд шүглүүлэгчийг хамгаалах тогтолцоог нэвтрүүлсэн ба 2013 онд хамгаалах бодлогыг илүү тодорхой болгосноор өдгөө бусад улс орнуудаа шүглүүлэгчийг хамгаалах тогтолцоогоор үлгэр жишээ болж байна. Ийм дээрх бодлогын баримт бичих туссан зорилт арга хэмжээг хэрэгжүүлэх мөн шүглүүлэгчийн эрхцүүн байдлыг олон улсын жишгт нийцүүлэх үүднээс Монгол улсын засгийн газраас шүглүүлэгчийн эрхцүүн байдлын тухай хуулийн анхдагч хуулийн төслийг боловсруул улсын хурлд танилцуулж байна. Хуулийн төслийн гол зохицуулалт буюу хуулийн үйлчлэх хүрээг авлига ашиг сонирхлын зөрчлөөс үрдсэн сэргийлэх, талсан зогсоох, нийтийн эрүүл мэнд хүрээлэн байгаа орчин, хэрэглэгчийн эрх ашиг, шударга өрсөлдөөний талаар байхаар тусгалаа. Хуулийн төсөлд дараах харилцааг зохицуулахаар тусгсан байна. Үүнд нэгдүгээр нийтийн ашиг сонирхлын төлөө шүглүүлэх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор шүглүүлэгчид хуулиар эрх олгох, дэмжих, хамгаалах, урамшуулах мөнгөн дүнгийн хэмжээг тогтоолоо. 2. Шүглүүлэгчийн эрхцүүн байдлыг дордуулсан шинжтэй аливаа үйлдэл буюу шүглүүлэгч болон түүний хамаарал бүхий этгээд бусдын ашиг өс онзон ялгуурлан гадуурхалт, хохирол учруулж болзошгүй аливаа хэлбэрийн
цэрлүүлэлт болон хувийн мэдээлэл аюулгүй байдал цаад учрах эрсдлээс өрсөн сэргийлэх хамгаалалт харилцааг зохицуулахар тусглаа. 3 дугаарт төрийн албан тушаалтан албан үүргээ гүйцэтгэх явцдаа авилга ашиг сонирхлын талаар олж авсан мэдээлэлээр шүгэл үлээхэд төрийн болон албаны нууц, байгууллагын нууц, хүүний нууцын мэдээллийг хамгаалах хууль тогтоомжийг хязгаарлалт хамаарахгүй буюу төр байгууллага хүүний нууцыг задруулсан гэж хуулийн хариуцлага хүлээлгэхгүй байхаар зохицуултыг тусглаа. 4. Шүгэл үлээгчийн мэдээллийг хүлээж авах холбогдох эрхгүй байгууллага тэдгээрийн эрх үүрэг мэдээлэл хүлээ авах тусгай дотоод нэгж мэдээллийг бүртгэх эрхгүй байгууллагуудыг хоорондын дундын мэдээллийн сантай байхаар хуульчиллаа. 5 дугаарт авилгатай тэмцэх газар шүгэл үлээсэн талаарх мэдээллийг улсын хэмжээнд нэгтгэн гаргаж олон нийтэд болон улсын хурлын хууль зүйн байгууллагын оронд хүргүүлдэг байхаар тусглаа. 6 дугаарт олон нийтийн мэдээллийн хэвлэл мэдээллийн байгууллагууд хандах мэдээллийг хүлээ авсан хэвлэл мэдээллийн байгууллага шүгэл үлээсэн асуудлыг мэдээлсэн их сурвалжаа нууцлах эрхтэй байх зэрэг асуудлуудыг тус зохицуулсан болно. Олон улсын жишгт нийцүүлэн хуулийн үйлчлэх хуулийн төслийн онцлог зохицуулт буюу шүгэл үлээгчийг нийтийн ашиг сонирхлын төлөө шүгэл үлээхийг дэмжих урамшуулах тогтолцоог бүрдүүлэх үрээнд түүнд нөхөн төлбөр мөнгө урамшуул олохоор зохицуулсан бөгөөд мөнгө урамшуул олох хэмжээ нь 100 мянган төгрөгөөс 1.5 тэрбум төгрөг хүртэл байхаар тогтоож уг асуудлыг шүгэл үлээгчид мөнгөн урамшуул олох асуудал хариуцсан үүрэг бүхий эрхгүй байгууллагуудын төлөөлөөс бүрдсэн мөнгөн урамшуулын зөвлөлөөр хэлэлцсэн шийдвэрлэхээр тодорхой тусглаа. Түүнчлэн шүгэл үлээсний үр дүнд нийтийн ашиг сонирхлыг хохироосон гэмтэргийг илрүүлсэн тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээлгэхэд харгалзан үзэх ял хөнгөрүүлэх нөхцөл байдал тооцоогоор нэмж тусгсан болно. Хуулийн төсөл батлагдсанаар иргэдэд эрхгүй төрийн байгууллагаас төргийн шуурхай үйлчлэгээ авах боломж бүрдэх, төрийн үйлчлэгээний чанар үр нөлөөг хянах, хүний эрх чөлөө тэгш нөхцөл байдлыг хангах, урамшуулах хамгаалах нэгдсэн тогтолцоотой болно. Ингэснээр төрийн үйлчлэгээний чанар үр дэмж сайжирч, иргэдийн эрх ашиг зөрчигдөхөө сэргийлэх, төрийн үйл ажиллагаанд итгэх нийгмийн итгэл дээшлэнэ гэж үзэж байна. Хуулийн төсөлтөд холбогдуулан гэр зохицуулагчийг хамгаалах тухай хуулийн төсөлд нэмэлт өөрчлөлт оруулах, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай зэрэг хуулийн төслүүдийг дагалдуулан боловсруулсан болно. Хуулийн төслийн үзэл баримтлал, хуулийн төслийн хэлц хэсгийг хэлцэн шийдвэрж өгөхийг та бүхэнд хүсье. Баярлалаа.